Энэхүү подкастуудаараа гэмт хэрэг, болсон явдал, сэтгцийн гач үйлдэлүүдээс үүдэлтэй хүн амны хэрэг зэргийг хүмүүст сэрэмжлүүлэх үүднээс бэлтгэж та бүхэндээ хүргэж байна. Дээрх агуулгуудын хүрээнд сэтгэл санаа тавгуйтах магадлалтай учраас жирэмсэн эхчүүд сэтгэл санаа докторгүй байгаа үедээ мөн 18-аас доош насныхан сонсохгүй байхыг зөвлөе. Энэ нь хувь хүний сонголт учраас хэрв сонсох явцад контентын ярианы агуулгаас болж сэтгэл санаа тагвархвал таныг сонсохоо зогсоогоорой гэж зөвлөе. Crime Station Podcast. Сайн байцгаана уу сонсогчдоо, бүгдээрэнд намралтын өдрийн мэнд бас налгар намрын мэндийг хүргэе. За тэгэхээр энэ удаагийн дугаараар би та бүхэнд гоо сайхны хагалгаан дээр фейлдсэн 2 кейс ярьж өгөх болно. За бас яг тухайн цаг үедээ нэлээд массыг хамарч том асуудал үүсчихсэн тийм 2 хэрэг байгаа. За энэ удаагийн дугаарыг надтай хамт задлж ярилцахаар ирсэн зочин маань Skin Farm арьс гоо заслын эмнэлгийн эмч, Япон улсын Фукуока их сургуулийн анагаах ухааны доктор Болор Туяа эмч хүрэлцэн ирсэн байна. За тэгэхээр миний урилгыг хүлээн авч өнөөдрийн сэдвийг хамт ярилцахаар ирсэн эмчтэй маш их баярлалаа. За ингээд та бас манай сонсогчдод өөрийгөө багахан ингээд танилцуулаад өгөөч. За сайн байцгаана уу? Болор Туяа байна. За би 2009 оноос хойш арьс гоо заслын салбарт суралцаж ажиллаж явж байгаа. За одоогоор бол Skin Farm арьс гоо заслын эмнэлэгтээ зөвлөх эмч болон эмчээр ажиллаж байна. За ер нь Skin Farm эмнэлэг маань ер нь яг ямар чиглэлээр ингээд төлхөө дагнадаг вэ? За ер нь бол месийн бус арьс гоо цаахан гэж явж байгаа. За месийн бус арьс гоо цаахан гэхээр юу байдгүй гэхээр хагас мес буюу тарилга эмчилгээнүүд болон хагас мес буюу утас татах хүртэл хийгдэнэ гэсэн үг байгаа. За яг мес засал бол хийгдэхгүй. Гэхдээ яг миний хувьд болохоор 2010-11 оноос хойш нэг тодорхой хэмжээний гоо сайхны мес заслууд хийгдэжсэн багахан туршлага бол байгаа. Тэгэхээр Skin Farm маань ер нь ямар нэг байдлаар хутга мес барилгүйгээр л арьсыг илүү сайжруулах түвшний тиймэрхүү эмчилгээнүүд хийгддэг гэж ойлгож болох юм байна. Тийм, ер нь бол тийм. Жижиг месүүд бол арьс гоослын эмчилгээнүүдээр хийгддэг л дээ. Урах цаг авах ч юм уу те, мэнгэ зэнг авах гэсэн юмнууд бол жижиг месүүд бол хийгддэг. Гэхдээ яг манайх болоор илүү чиглэж ажиллаж байгаа нь юу ах вэ гэхээр тарилга, аппарат тоног төхөөрөмж, тэгээд хамаагүй 20-40 янз бүрийн хүндрэл үүсгэх арай эрсдэл багтаа утас татах эмчилгээ ч гэдэг юм те, тиймэрхүү юмнууд бол эмчилгээнүүд бол хийгддэг байгаа. За ойлгомжтой. Тэгэхээр хоёлоо шууд юу руугаа оръё, 2 хэрэглөөгөө оръё. Тэгэхээр эхний кейс дээр яригдах эмэгтэй болохоор Вьетнам гаралтай Америк эмэгтэй байгаа. За нэрийг нь болохоор Emmeline гэдэг. За хувийн амьдралынхаа талаарх мэдээлэл бол тийм ч их байгаагүй. За эцэг эхийг нь болохоор Lynn болон Sunny гэдэг. За Emmeline-ийн хувьд болохоор гаднаас нь харахад бол маш тийм нүдэнд дулаахан, танилуудтай хөндлөгдсөн, гэгээлэг охин байсан гэж дурсагддаг. За биеийнхээ хувьд бол ингээд хитрхи жим багтай байсан болоод тэрөө 18 настай байх үедээ хөхний мес засалд орохоор төлөвлөөд өөрөө бол энэндээ зориулж $6,000 цуглуулсан байсан. Өөртөө ингээд улам илүү их ихтгэлтэй болохын тулд энэ шийдвэрийг бол гаргасан байдаг. За 18 нас хүрээд өөрөөр хэлэх юм бол ингээд насанд хүрснийхээ дараа мес засалд орно гэдгээ бүрэн шийдсэн байсан. 2019 оны 8 сарын 1-нд Emmeline Colorado мужийн Greenwood Village-д байдаг Colorado Aesthetic and Plastic Surgery гэдэг газар мес ажилбарын цагаа товолчихсан байсан. За энэ төвийн эмч нь болохоор тухайн бүс нутагтаа нэр хүндтэй мес заслын эмч Dr. Jeffrey Kim гэдэг нэртэй хүн байсан. За тэд бол үдээс хойш 2 цагийн үед мэдээ алдуулалт хийж наркоз хийж гэсэн үг шүү дээ. Дараа нь өрөөнөөс гарч Emmeline-ийг болохоор 15 орчим минут ганцаараа тэр өрөөнд үлдээсэн юм. За тэгсэн чинь тэр үеэр нэг совилогч санаандгүйгээр өрөөгөр нь өнгөрөх үедээ бүх зүйл нэг л сонирн байгааг анзаарч эхэлсэн. Тэгэхээр өрөөнд ороод шалгаад үтсэн чинь Emmeline-ийн уруул тэгээ нүүр царай нь тэр чигтээ хөвгөрцөн байсан. Шууд л ямар нэг асуудал үүсснийг тэр совилогч бол мэдсэн дараа доктор Kim гэдээсэн шүү дээ. Тэр эмч тэгээд Rex Meeker гэдэг бас нэг эмч байсан. Тэр хоёрыг бол дуудсан. За нөгөө хоёр нь яваад орсон чинь Emmeline болохоор судас нь ерөөсөө логшохгүй, зүрхэн зогсож байгаа гэдгийг шууд мэдсэн баг. За тэгээ нөгөө хоёр эмч болохоор CPR хийгээд нэг хэсэг хугацаанд бол зүрхний цохилтыг нь сэргээж чадсан ч гэсэн ахаад зүрхэн зогссон. Тэгээ зогсчхоор нь ахаад CPR хийгээд овоо нэгэн бүрэн сэргэж эхэлсэн баг. Ингээд ийм байдалтай азар яг ингээд нөгөө амьд гарч чадсан ч гэсэн бүх зүйл бол хэвийн
биш байсан. Эмилин амьд байгаа ч гэсэн за тархин нь бол хэсэг хугацаанд төвчл төрөгчгүй болсон болохоор харамсалтай нь маш тийм ноцтой гэж хэлж болохоор мэдрэлийн гэмтэл авсан байсан. Яг тухайн үед нь болохоор Эмилины ээж нь тэр эмнэлгийн одоо нэг хүлээлгийн өрөөнд нь охиныхоо одоо мис засал дуусахыг хүлээгээ сууж исэн юм билээ. Тэгсэн чинь доктор Ким гарч ирээд танаа охинд наркоз хийсний дараа зүрхний цохилт нь унсан болохоор болгоомжлох үүднээс мис заслыг үргэлжлүүлэхэд төр зогсоосон шүү гэж хэлсэн юм байна. Ээж нь болохоор тэрийг сонсчоод тэгээ яг ойлгож хүлээж авсан. Тэгээ тухайн үед болохоор эмчит хэлэхдээ би ингээд ойлгож байна. Арай л удаан ингээд сэргэж байгаа юм шиг санагдаад байна. Залуу хүн болохоор тэгж байгаа хаа гэж одоо нэг эмчт хэлсэн байгаа байхгүй. Гэхдээ хамгийн гол нь эмч нар үннийг ээжд нь бол хэлээгүй. Эмилины зүрхний цохилт зүгээр нэг унаагүй. Бүр 2 удаа зүрхний шигдээс болцсон байсан. Тэр тухайгаа ээжд нь юусоо хэлээгүй. Бүгдийг нь одоо ингээ эмч нар бол бүрэн нуусан маа. За хамгийн аимшигтай нь доктор Ким болон мэдээ алдуулалтын савилагч гэдээсэн нөгөө Rex Meeker гэдэг энэ хоёр хүн бүхэл бүтэн одоо 5 цаг хагасын хугацаа өнгөрчөөд байхад хүртэл яаралтай түргэн тусламж руу дуудлага хийгээгүй. За 2 удаа зүрхэн зогссноос хойш 5 цаг хагас ингээ өнгөрсөн гэхээр бол оройны одоо 7 цаг өнгөрөх хүртэл хамгийн чухал дуудлагыг огт хийгээгүй нуугаад байжсэн гэсэн үг. Ямар нэг яаралтай асуудал гарах үед бол тухайн Ким эмчийн хувийн кабинетэд ямар ч шаардлагатай тоног төхөөрөмж нь байгаагүй. За ингээд эцэст нь нэг юм 911 руу дуудлага хийгдэж Эмилинийг Littleton Adventist гэдэг эмнэлэг рүү одоо хүргэсэн юм байна. За тэнд очиж ийж Эмилины тархинд бол ноцтой гэмтэл одоо үүссэн гэдгийг олж тогтоосон. Эннээс болж Эмилин бол дахиж ярьж алхаж өөрийгөө хооллож чадахгүй болсон. За түүндэл байнгын асаргаа сувилгаа хэрэгтэй болсон гэсэн үг. Бүх зүйл бол маш хурдан болж өнгөрсөн. За Littleton Adventist гэдэг эмнэлэгт одоо очиж оншин тодорхойлсон өмнө Эмилины одоо эцэг их охин нь ингээ 2 удаа зүрхний шигдээс болсон гэдгийг бол огт мдээгүй байсан. Тэгснэ хамгийн амар нь юу гэхээр яаралтай тусламжийн эмчнэр Эмилины хавирганд хугарцсан. За тэгээ нөгөө Ким эмч нөгөө CPR хийх үедээ одоо тэгээд хавиргыг нь хүртэл ингээд хугалцсан гэдгийг ээжт нь одоо сүүлд нь хэлсэн юм билээ. Яг одоо үүднийх нь хүлээлгийн өрөөнд дуган суугаад ингээд охиноо хүлээж байгаа тийм хүнд ингээд баахан худлаа ярьж одоо үннийг ингэж нууж өөрөө буруутай байсан болохоор тэр бүхнийгээ далтлахын тулд тэгсэн нь бол тодорхой байсан. За ингээд Эмилигийн эмнэлэгт бол 22 хоног хэвтсэний дараа Денвер хотод одоо урт хугацаагаар одоо сэргээн засах төв рүү шилжсэн юм байна. За тэр эмнэлэг нь болохоор Viber Hospital гэдэг нэртэй эмнэлэг байсан. За энэ эмнэлэгт болохоор Эмилин баг зэрэг ухаан орсон ч гэсэн байдал нь бол ерөөсөө дээрдэггүй. За зөвхөн баг зэрэг инээмсэглэж чаддаг ч гэсэн ерөнхийдөө баг юу ч хийж чадахгүй. Тэгээ мэдээж энэ байдал бол гэр бүлийнхнийхэн хувьд маш одоо хүнд цохилт болсон ба. Ингээ харамсалтай нь Эмилины одоо биеийн одоо энэ нөхцөл байдлыг тестч гарч чадаагүй. 2020 оны 10 сарын 2-ны өдөр биеийн байдал нь огцон муудаж зүрх нь ойр ойрхон зогсож байжгаад ингээд 10 сарын 4-нд буюу одоо хэрэг явдлаас 14 сарын дараа нас барсан юм байна. Түүнийг бол одоо эцсийн амьсгалаа авах хүртэл нь гэр бүлийнхэн хажууд нь байж ээж нь бас ингээд хажууд би ингээд эргэт чинь байна. Би чиний хажууд байгаа. Чи бол бидний мэдих хамгийн хүчтэй хүн. Бид нар чамд ингээд маш их хайртай шүү гэдэг үгийг хэлээд тэд бол үндсэндээ ингээд салах ёс гүйцэтгсэн. Ингээд энэ бол маш харамсалтай хэрэг байсан. Ерөөсөө л энэ бүх асуудлын хамгийн одоо гол асуудал нь гэх юм бол тэр эмчнэрийн одоо хайхрамжгүй байдлаас үүссэн байсан. Ингээд тэр бүх горыг амсаж Эмилин охин бол маш залуудаа ингээд амьсгал хурааж гэр бүлийнхний зовлон шаналлд унаж үлдсэн. За Эмилиныг нас барахаас өмнө бол гэр бүлийнхний доктор Ким болон Rex Meeker хоёрын эсрэг шүүхэд нэхэмжлэл гаргацсан байсан. За харин нас барсныхан дараа бол тухайн нэхэмжлэл нь хууль бусаар хүний амьд хүрсэн гэж өөрчлөгдсөн юм билээ. Сүүлдээ тэгээд энэ хэрэг бол шүүхээс гадуур шийдэгдээд нөгөө доктор Ким гэдэг эмч болохоор Эмилины гэр бүлд нь $1 сая төлсөн юм байна. Гэхдээ эмч хүний хариуцлага энэ хүрээд одоо дуусах бол ёсгүй. Ким эмчийн эмнэлэгт ажилладаг өөр ажилчид нь бол яг үнэндээ ингээд 911 руу залгах гэж оролцсон ч гэсэн Ким эмч өөрөө тэрийг нь зөвшөөрөхгүй гэдэг нь хожим нь ил болсон болохоор нэгдүгээр зэргийн хүн амны гэмт хэрэг болон бас нэг гэмт хэргийн ангилалд тооцогдох хайхрамжгүй хандлагаас болж хүний амь насыг хохироосон гэсэн ийм хоёр зүйл ангаар түнд бол ялт тулахаар болсон юм байна. Ингээ яаж ч утсан 911 руу дуудлага хийхийг зөвшөөрөхгүй байна гэдг нь
зөвхөн нууцлах зүйлтэй холбоотой гэж санагдахаар одоо тийм с сэжигтэй байсан. За харин мэдээ алдуулалтын совилогч тэр Rex Makert хүний амь насыг хороосон гэсэн ялд бас тулахаар болсон юм байна. За ийм төрлийн хэрэг дээр одоо эрүүгийн хэрэг үүсгэх тохиолдолд тун ховор байдаг юм байна. Үндсэндээ бол ингээд одоо мэдцэлийн эмчид эрүүгийн хэрэг үүсгэх тохиолдол айгүй ховор гэж үзэж байгаа байхгүй юу? Тэг ихэнхдээ эмчийн буруугаас болдог нь тодорхой байхад хүртэл бараг л ялд тулахгүй өнгөрөөчдөг юм байна. Энэ хоёр хүний хувьд буруутай бол хуулийн дагуу ялд тулгаж хариуцлага тооцож байгаа явдал нь Эмилиний гэр бүлийн хувьд шудраг ёс болж өгч чадсан. Гэхдээ хамгийн ачаалттай нь 2020 оны 1 сард Ким эмчийн эмчлэх лицензийг төтгөлзүүлсэн ч гэсэн ердөө 3 сарын дараа гэхэд тэрийг нь буцаагаад сэргээсэн байсан. Яг гоо тэрэн дээр нь ингээд тодорхой хязгаарлалт гэхдээ тавьсан байсан. Тэр нь юу вэ гэхээр одоо 3 жилийн турш туршилтын хугацаа гэж заагдсан. За зөвхөн одоо хэсгийн мэдээ алдуулалт хийгдэж дараа нь заавал тайвшруулах хэмжээлгээ дагалдах ёстой. За бүх мэс заслын үгээр заавал мэрэгжлийн мэдээ алдуулалтын эмч одоо хажууд нь байлцах ёстой гэсэн тийм одоо журам заалт байсан. За харин нөгөө Rex Maker гэдэг эмч болохоор өөрөө одоо сайн дураараа лицензээ хураалгасан билээ. Гэхдээ энэ нь бол түүний хувьд анхны тохиолдол нь бол биш байсан. Яасан гэсэн чинь 2009 онд бол нэг эмэгтэйд CPR хийж агаад тэгээд өрөөнд нь ганцаар ингэ үлдээчээд буцаад ороод ирсэн чинь нөгөөх нь ухаан алдсан. Сүүлдээ ингээд тэр хүн ч гэсэн тархинда гэмтэлтэй болоод ингээд үлдчихсэн юм. Тэгээ тэр хэрэг нь ч гэсэн шүүхээс гадуур шийдэгдсэн байдаг. За тийм хэрэг хийсэн хүний лицензийг нь тухайн үед нь ингээд болиулахгүй хിവэр нь байлгаж ийсэн нь бас л одоо хууль хяналтын байгууллагын одоо аюул том алдаа байсан. Магадгүй тэр хүн ингээд лицензгүй ажиллах ямар ч боломжгүй байсан бол Эмилинд өөр хүн ингээд дүрм журмын дагуу одоо асуудалгүй үйлчилгээ үзүүлэх байсныг ер нь хинч үгүйсэхгүй. За ингээд 2023 оны 2 сарын 7-нд тэр доктор Кимийн эсрэг шүүх хурлал эхэлсэн. За энэ үеэр нөгөө Rex Maker гэдэг эмч болохоор доктор Кимийн эсрэг гэрчийн мэдүүлэг өгөхийг хүлээн зөвшөөрсөн болохоор Rex одоо өөрөлдөх ялан найд мэдүүлэг өгч байгаа болохоор багассан юм билээ. 911-ийн дуудлага хийхийг зөвшөөрөөгүй гэж ярьж исэн хоёр совилогч ч гэсэн Ким эмчийн хайхрамжгүй байдлын талаар ярьж гэрчийн мэдүүлэг бас өгсөн. За шүүх хурал болж дууссаны дараа ердөө 5 цаг хилэлцсэний эцэс тангарахны шүүгчид бол доктор Кимийг хүний амь насанд хүрсэн болон хайхрамжгүй андсан гэсэн ийм зүйл ангууд дээр нь гин буруутай гэж үзэж нийтээрээ олвол дуу нэгтээ хүлээн зөвшөөрсөн юм билээ. За ингээд эцэстэн шүүхээс түнд бол 3 жилийн харах ял оноос юм билээ. За энэ магадгүй та бүхэнд айгүй тийм хөнгөн энтер санагдчихэж магадгүй. Гэхдээ Эмилиний гэр бүлтэй нөгөө тохиролцож одоо 1 сая долларын нөхөн төлбөр олгочихсон болохоор хохирогчийн гэр бүлийн зүгээс гомдлгүй гэсэн зүйл хамгийн том хүчин зүйл болсон байх гэж бол бодсон. За ингээд одоо эхний кейс маань ийм нэг харамсалтай хэрэг байна. Ингээд болроо эмчийн хувьд энэ хэрэг дээр юу гэж бодов? За энэ дээр болохоор яг хоо би бас жоохон харсан л да. Тэгээ энэ дээр юу харагдсан гэхээр хамгийн түрүүнд яг хоо 2-3 төрлийн юм алдаа байжсэн. За нэгдүгээрт болохоор энэ өөрөө яг ингээд судлаад үзэхлээр эмнэлгийн мэс заслын өрөөнд энэ мэс засал хийгдэг байсан. За зүгээр одоо нөгөө офисын за жижиг мэс ажилбарын ийм өрөөнд мэс засал нь бол хийгдсэн байсан. За энэ бол хамгийн том алдаа байж байгаа гэж бодож байгаа. За хоёр дахь нь болохоор яг эдгээр болохоор нөгөө яалтчгүй нөгөө мэдээ алдуултын тарилга дээрээ одоо мэдээ алдуултан дээрээ энэ хүн маань өөрөө нөгөө эмийн таарамжгүй байсан уу тийм шинж илэрсэн байсан. За энэ дээр болохоор нөгөө мэдээ алдуултыг нь хийсэн хүн нь мэдээ алдуултын эмч биш. Яг нөгөө мэдээ алдуултын совилогч гэж байждаг. За Америкийн тэр нэг зарим улсуудад болохоор тэр CRNA гэдэг энэ совилогч нар байждаг. Эдгээр болохоор яг нөгөө шууд тийм эмчийн хяналтан дор одоо эмчтэй совилогч хоёр уг нь цуг байж иж мэдээ алдуулт хийх хэрэгтэй байж. Тэгжээж яг нөгөө бүх одоо дээрэс нь тэр бүх процессыг эмч өөрөө хянаж идэг ямар шинжүүд илэрхэд ямар арга хэмжээ авах уу гэдгийг мэдчих хэрэгтэй байж идэг. Гэтэл эмч бол байгаагүй зөвхөн тийм одоо нөгөө баталгаатай совилогч гэдэг хүн мэдээ алдуулт хийсэн. За тэгээ энэ совилогч нь өөрөө маш том алдаа гаргасан. За одоо тодорхой хэмжээний одоо хаалгаанд орсон хүмүүс бол бараг мэдж байгаа. Унтуулгын мэдээ алдуулт хийж хахад ч юм уу эсвэл бол одоо нухсаар ч гэсэн хэсэг газрын мэдээ алдуулт эдэр хийж хахад мэдээ алдуултын одоо совилогч бол эмч нар заавал өвчтний хажууд байж ах хэрэгтэй bijдэг. Ерөөсөө нөгөө орхиж явж болохгүй. Тэгээд яагаад эмнэлгийн одоо өрөө чухал вэ гэхээр эмнэлгийн өрөөнд одоо нөгөө яаралтай тусламжийн болон одоо яг нөгөө хаалгааны үед тухайн хүний одоо зүрх даралт бүх юм ин хэмжиж идэг ESA гэдэг нөгөө монитор аппаратууд байж ах хэвээр. Тэднийг ингээ хараад одоо жоохон өөрчлөлт гарангууд дор нь одоо арга хэмжээ авдаг ч гэдэг юм уу ийм юм хийж ах хэвээр байтал нөгөө совилогч өөрөө мэдээ алдуултын тарайг хийчээд унтуулга хийчээд гараа ивцсэн байсан. Тэгэхээр яг энэ хүн бол ямар нэг иерархиц ч юм уу таарамжгүй байдал үүсэж хахад тэрийг анхнаас нь эхнээс нь одоо мэдээд дор нь арга хэмжээ авч чадаагүй.
гэдгээр юм аюу том юу болчихж байгаа. Тэгээ яг хөө мэдээж нөгөө 3 дахь нь болохоор мис заслын өрөө биш учраас одоо манай дээр ч гэсэн одоо юм жижиг өв мис засал байсан ч гэсэн заавал юм яаралтай тусламжийн цүнхтэй дефибриллятор гэдэг одоо нөгөө заавал юм яаралтай үед шууд одоо сэргээх тэр нөгөө аппарат те нөгөө одоо цахилгаан одоо юм аппарат дээр байж ах хэвээр идэл энд бол байгаагүй юм шиг байгаа юм. Жижиг мис заслын өрөө байсан учраас яг өөрөөсөө нэг те одоо хавирах угартал одоо CPR хийж ийн гэдэг чинь гар аргаар үтсэн байна гэсэн үг байхгүй. Тэгэхээр яг энэ чинь нөгөө гар аргаар болон дээрээс нь тэр нөгөө аппарат ашиглаж авах хэрэгтэй байж итэл магадгүй аппарат нь байгаагүй ч юм уу те тиймэрхүү одоо алдаанууд байсан учраас одоо энэ хүн үнэхээр тийм одоо нөгөө жижигхэн юм шиг санагдаж байгаа алдаа юм шиг хэрнээ түүний амь насанд хүртэл энэ хүрсэн байж байгаа гэсэн үг байна. Би тэгээд ер нь тэр нөгөө наркосныхын хэмжээг бас хэтрүүлсэн болов уу гэж бас бодоодсэн. Тэр чинь нөгөө одоо яг өвчтний одоо биеийн жингээс хамаарч ямар хэмжээтэй хийх үү энэ гэдэг нь хамааралтай гэдэг юм болов тэрийг би бас ойлгоогүй. Тийм мэдээж тэр бол хамааралтай. Биеийн жин өндөр эдэрт бол тооцоолж тэр нь одоо тун явж ах хэвээр. За тэгээд дээрэс нь одоо нөгөө ямар юмд цогцолтой энэ цогцолгүй юм те буцаага хийж яхад одоо эргээд яг таарамжгүй тийм хариу урал юм шинжүүд гарч ийн үгүй юу гэдгийг хянжиж тэрийг нөгөө нь явж ах хэвээр байтал хич гараа ивцэн гэж байгаа. Тэгээ 15 минут болоод орж ирсэн чинь үжээ нөгөө хүн нь ингээд бүх шинж тэмдгүүд нь хүндэрчихсэн. Тэг ингээд цонхын илдүүгээ дуруулан хөхрөө дамсгалан давчтаад ингээд байхгүй болсон байсан гэсэн. Тэгэхээр тэрнээс хойно бол яалтчуудын нэгэнд тархиндаа хүртэл одоо юм өөрчлөлт өгсөн байгаа учраас 1000 CPR хийгээд хүртэл тэр нь тархив одоо нөгөө гэмтэл авсан байж таарж байгаа гэсэн үг байхгүй. Тэгэхээр хамгийн чухал юм юу вэ гэхээр эмнэлгийн орчин гэдэг бол өөрөө маш чухал. За тэгээд мэрэгжлийн эмч гэдэг өөрөө маш чухал. Хичнээн нөгөө баталгаатай сувилагч байсан ч гэсэн сувилагч бол зөвхөн нөгөө тодорхой хэмжээнийхээ одоо сувилагчийн те одоо туслах үйлчилгээнүүдээ мэдчих хэвээр байтал эмч бол яалтчгүй аюу олон чиглэлийг нь өөрөө бүх юм хинжих хэвээр гэж идэг одоо мэдчихэдэг учраас илүү хурдан одоо юу гэдэг те тусламж үйлчилгээ үзүүлэх юм бол яалтчгүй юм ч үж идэг. Тэгэхээр одоо Монголч гэсэн манайх нөгөө унтуулгын эмч өөрөө маш ховор. Тийм болохоор бид нар одоо аль болох нөгөө цөөхөн эд унтуулгын эмчмүүд маань нөгөө том эмнэлгүүдээр тойроо явждаг жижиг эмнэлгүүдэд хүртэл олддгоо ч юм уу те. Иймэрхүү юм энэ бол өөрөө айгу тийм ховор юм мест гэх юм уу те мэрэгжил байгаад байгаа учраас магадгүй гадны орнуудад Америкт хүртэл энэ тодорхой мужуудад хүртэл байдаг болж таарж байгаа хгүй. Тийм болохоор л одоо сувилагчид тийм баталгаатай сувилагч гэсэн тийм одоо сертификат те зөвшөөрлөгч чинь гэсэн. Тэгээ ер нь одоо энэ амулын чинь өөрөө 18-тай гэхээр хүмүүс яг нь амулыныг нэлээд тийм айгу бага насандаа ийм юм өөрөө хийх гэж очсон гэд баг ер нь ингээд хохирогчийг буруутгах асуудал айгу их яригдсан байсан баггүй юу энэ дээр одоо ийм багаасаа тэгэл эцэг гэх нь энийг зөвшөөрчлээдэг ч гэдэг юм уу те хохирогчийг ийм асуудал дээр би бас амар эсрэг байр суурьтай байдаг. Өөрөө дурандаа очлоо гэж ярих бол маш миний хувьд бол буруу санагддаг байхгүй. Тэр хүн өөрийнхөө ингээд бие зүс царайгаа өөрчлөөд амьдралдаа ингээд улам илүү ихтгэлтэй болохын тулд эмчтэй найдаад өөрийнхөө өнцгөөс доо эмчтэй бараг эрүүл мэндийг бүрэн даатгаад явж утсан байгаа. Тэгэхээр хүнийг гаргасан шийдвэрийг ингээд хүндлэнгээ ямар ч хүн шүүмжлээ суух биш ингээд сонсон мэдсэн зүйлээсээ юу юуг анхаарах уу гэж бодож чадчихвэл тэр нь одоо нэг одоо хүний бас нэг эрүүл оюун ухааны чадамж юм болов гэж би боддог байхгүй. Тэгэхээр одоо ямар нэгэн байдлаар төр төрхөө өөрчлөх ч юм уу биеийнхээ одоо галбарт анхаарна гэдэг маань дараа нь одоо хогорсон байлаа ч гэсэн тэр хүний өөрийнх нь нэгдүгээр сонголт байсан. Хоёрдугаар ингээд итгээд очисон үед нь тийм асуудал тулгарч байгаа болохоос хүн хизээч хохирсон ч яах вэ гэж хизээч очихгүй шүү дээ. Тэгэхээр тийм бодол санаатай хүмүүс байдаг бол битгий тэгж байгаарэ гэж бас хүсмээрэн. Тэгээ ийм асуудал дээр яг одоо санаатаагаар хүнийг хорлох ч гэдэг юм уу одоо амь насанд нь хүрэх тохиолдол бол маш ховор байдаг бах. Одоо мэдээж юудэнтэй үйлчлүүлэгчдээс мөнгийг нь ингээд авчиж байгаа. Ялангуяа энэ гоо сайхны мэсцэл гэдэг зүйл нь бол одоо үйлчлүүлэгчийн сэтгэлд нийцэх, тэдний сэтгэл ханамж гэдэг зүйл хамгийн чухал зүйл байдаг учраас өөрийнхөө одоо сэтгэл зүрхээ зориулаад ажиллахыг хичээдэг баг. Гэхдээ энэ хэрэг дээр бол ингээд нөгөө хайхрамжгүй хандна гэдэг нь өөрөө ямар ч юм сэтгэлгүй байгааг нь харуулсан юм шиг санагцсан. Түрүү одоо Болрон эмчи ярьжсэн одоо энэ эмнэлгийн орчны стандарт гэдэг зүйл нь тэр чигтээ гачигдсан. Ямар ч бэлтгэлгүй өрөөнд ингээд хавиргын хугарталнд CPR гэдэг чинь юу гэсэн үг вэ? Тэр хүн амар болцсон гэдгийг мэдсэн болохоор зүрхийг нь цохилтыг нь буцааж оруулахын тулд хитрхи амар хүчтэй дарснаас болоод тэр чинь туранхай жижиг охин байсан байхгүй. Тэний ийм харамсалтай яриг гарцсан. Тийм. Тэгээд яг ууг нь бол энэ эмчин месцас хийсэн эмчин бол аюу туршлагатай эмч байсан билээ шүү дээ. Эмч юм билээ. Яг эмч одоо мэдээж нөгөө эмчээ судлах нь маш чухал тий. Эмчийн одоо нөгөө хэрэг чадамжтай хичнээн кейс дээр ажилласан тий. Тэрний бол мэдээж маш чухал. Гэхдээ эмчтэйгээ зэрэгцээд
тэгээд орчин бол ялангуяа мэс засал дээр бол бүр чухал. За Монголд бол тодорхой хүмүүс бол монгол хүмүүс бол за Монголдо хагалгаа илгэчи. Одоо нэг Монголынхаа одоо уур амьсгалтай бүх юмд тодорхой хэмжээгээр бие организм бол тасцсан ба. Гадны орнууд руу ингээ яваад ирэхлээр одоо манайхан ч айгүй их гадагшаа явж бас хагалгаа илгдэг те. Тухайн улс орныхон бас орчин нөхцөл, цаг агаарын нөхцөл байдал бие тохирох уу. За тэгээд дээрэс нь эмнэлгийн орчин бүр маш чухал. Одоо ингээд яг сүүлийн үед айгүй их гардаг болсон хагалгаа илгэлээ гэлдэнгүүд тэр юм чинь сайн гэл ингүүтээ нөгөө юм чинь ингээ олон эмнэлгүүд төр ч юм олон газараа хэсэж явдаг. Тэр газар нь очиод эм чин сайн болохоор орчдөг. Гэтэл яг эмнэлгийн орчин гэдэг юм юунд чухал вэ гэхээр ерөөсөө л энэ нөгөө ямар нэгэн байдлаар хүндрэл үүсгэд яаралтай тусламж үзүүлэх. За тэгээд яг хоёр дахь чар халдвар ч юм уу те тиймэрхүү одоо асуудал дээр бол эмнэлгийн орчин бол энгийн юм шиг хэрнээ хамгийн чухал яг байдал ээждэг. Тэнгүүд нэг энэ юм чи өөрөө туршлагатай олонгуудаа л өөрийнхөө бараг офс дотроо байрладаг тийм жижиг мэс ажилбарын өрөөндөө хаалгаа хийцэн байгаа байхгүй юу. Тэгээ миний бодлоор бол ер нь ийм эмчнэрийн лицензийг нь хураагаад заавал ингээд цензур тогтоож өгөх ёстой юм шиг санагддаг. Ахаад та ингээд мис барих одоо ёсгүй одоо нэг хүний хайхрамжгүй байдлаас болоод ингээд алдаа гаргачих чааш тийм. Өөрийнх нь одоо мэддэггүй юм биш өөрийнх нь хамгийн сайн мэддэг юм баггүй юу гэнэ бол орчин нөхцөлөө аягүй сайн бүрдүүлэх ёстой байсан. Тийм учраас ингээд та ахиж одоо мис барих ёсгүй. Ахаад ямар нэг хүн одоо эрсдгээс би аварчина гэсэн үднээс хаач ажиллах эрхгүй болгоод ирэхээр өөр эмнэлэгч гэсэн хүнийг бол ажилд авах болчин бусад эмчнэр ч гэсэн улам хариуцлагатай болно гэх мэт иймэрхүү бас давуу талууд гарч ирэх юм бол иймэрхүү хариуцлагатай бас хандахгүй болдгоо болов гэж би бодсон. За тэгэхээр хоёулаа хоёр дахь кейс рүү орох уу? За тийм. За хоёр дахь кейс дээр яригдах эмэгтэйг Эвита гэдэг 29 настай айгүй тийм царайлаг хөөрхөн эмэгтэй байсан. За энэ эмэгтэй бас л эхний кейс дээр яригдсан эмэгтэй шиг биеийнхээ зарим хэсэг сэтгэл хангалуун байдаггүй болохоор мис засал хийлгэхээр Мексик улсыг зорьсон юм байна. За бүтэн нэрийг нь болохоор Эвита Сармоникас гэдэг Австралийн Квинслендаас гаралтай. За тэгээд яг л одоо бусад австралчуудын нэгэн айдлаар хямдхан гэдгийг нь бодолцоод гадаадд мис засал хийлгэхээр шийдсэн юм байна. За харамсалтай нь Эвитагийн сонгосон эмнэлгийнх нь эмч нь маш олон алдаатай мис заслууд хийж зарим нэг с ิจ гтэй өхлүүдтэй холбоотой гэдгийг нь бол энэ эмэгтэй өөрөө огт мэдээгүй юм билэ. За харамсалтай нь тэр эмчийн дараагийн золиос нь одоо Эвита гэх энэхүү эмэгтэй байсан. За тухайн эмч болохоор Мексикийн хамгийн алдартай одоо гоо сайхны мисцэслийн эмчнэрийн нэг мөнгөтэй маш нэр хүндтэй. За тэгэл одоо Mercedes-Benz гэл ер нь одоо хамгийн үнэтэй цайтай бүхнийг хэрэгэлдэг. За тэгснэ гэмт хэрэгт орооцолтож байсан айгүй урт чагсаалтай аль хэдийнэ шоронд хоригдчих ёстой ийм хүн байгаа. За Эвита болохоор олон улсын бизнес гэсэн чиглэлээр магистрийн зэрэг хамгаалсан. За тэгээ сургалтын төлбөр болохоор өөрөө нэг кафед менежер хийж төлсөн маш олон найз нөхөдтэй зав чөлөөгөөрөө ингээд модель хийдэг эмэгтэй байсан юм билэ. Гаднаас нь харахад бол баг ингээд өөлөөдөө харц зүйл юу н байхгүй ч гэсэн хүн болгон ингээд өөрийн сул талдаа санаа зовдог өөрчлөхийг хүссэн зүйл юу н бол ингээд заавал байгаад идэг. За тэгээ ихчтэйгээ ингээд юу н найзуудтайгаа тоглоом шоглоом болгож зүгээр нөгөө Brazilian butt lift буюу одоо өгзөг томруулах тийм эцэслийн талаар хоорондоо бол ярилцдаг. За тэрийг гэхдээ яг хийлгэнэ гэж хоорондоо ярилцдаггүй байсан ч гэсэн Эвита болохоор дотроо энэ эцэслийг бодож явдаг байсан маа. За тэгээ 2015 оны 3 сард Эвита болохоор Америк руу 3-7 хоног аялахаар явлаа гэж гэр бүлийнхэндээ хэлээ явсан. За тухайн үед бол гэрээхнээ зүгээр л нэг ердийн амралт гэж бодсон ч гэсэн тэр бол Мексикт очиж гоо сайхны мэсцэлд орохоор явсан нь бол тэр байсан. За тэгээ очисон газар нь болохоор Мексикали гэдэг хот байгаа. За энэ хот нь болохоор Тихуанагаас 3 цагийн зайд байдаг нэг тийм элсэн цөлд байдаг хот юм байлээ. Өндөр барилга, төв гудамж энэ гэсэн юм огт байхгүй. Баахан одоо тийм энэ тэнд юм намхан барилгуудтай, айгүй хуурай уур амьсгалтай. За тэгээ 48 хэм хүртэл аимшигтай хаалдаг. Ерөнхийдөө бол ингээд гоо сайхны мэсцэслийн төв хот гэж хэлэгдэхээргүй юм шиг мөртлөө дэлхийн одоо шилдэг 10-т багтдаг. Жил ирэх тусам одоо улам өргөжинд хилж байгаа бас тийм хөгжиж байгаа газар юм билээ. Мексикт ер нь энэ салбар бол жилдээ 4 тэрбум $, ашиг орлоготой байдаг. За ер нь бол хямд үнээр туршлагатай эмчээр хагалгаа хийлгэхийг хүссэн гадаадын иргэд энд битүү одоо шавсан байдаг гэж ойлгож болно. Ингээд жил болгон одоо 15,000 орчим одоо австралчууд гадаадд мис засал хийлгдэг гэдэг судалгаа байдаг юм байна. Ингээд тэрнийх нь нэг нь бол энэ Эвита гэдэг эмэгтэй байсан. Тэр болохоор Brazilian butt lift гэх өгзөг томруулах мис заслыг сонгосон. За энэ нь бол одоо нөгөө хөвлийн хэсгээс өөхийг нь сорж аваад өгзөг рүү шилжүүлж суулгах үйл явцтай юм байна. За эмчийг нь болохоор Виктор Рамирес гэдэг нэлээд тийм нэр хүндтэй. За тэгээ бүр ингээд нөгөө засгийн газраас нь эмнэлгүүдийг сурталчилсан
брошюр дээр тийм тараадаг одоо брошюр дээр ингээд цариг нь гаргаж исэн тийм нэг альтертай эмчин байлээ. Тэгээ мэдээж брошюр дээр бас өөрсдийнх нь эмнэлгийн вебсайт бол одоо маш гоё бүх зүйл нь мэрэгжлийн ямар ч алдаа эндэгдэлгүй юм шиг төгс байдаг харагддаг тийм эмнэлэг гэж хэлж болно. За 2015 оны 3 сарын 20-ны өдөр бол одоо баасан гараг байсан. За тэгээд Эвита тэр өдрийн өглөө хаалхаанд орсон. За тэгэж байж байгаад ихчрүүн дуудлага очсон маа. Дүү чинь нас барчлаа гэд. Тэг мэдээж бөө юм болсон. Эхэндээ юу яриад байгааг нь юусэн ойлгоогүй. Ээжтэй одоо тэр одоо Андреа гэдэг ихч нь бол бүр арай одоо бүх зүйлийг тайлбарлаж хэлээд ингээд гэр бүлэрээ гүн шоконд орсон. Ээж нь бүр өстой ойрлоо чарлаад бүр бөө юм болсон гэж. Тэгээд тэр Андреа гэдэг ихч нь бол шууд л Мексик руу явах шийдвэр гаргасан. Тэнд очих хүртэл нь бол Мексикийн цагдаагийн хилцээний шүүх задлан шинжилгээний газар одоо задлан шинжилгээг нь бол хийсэн байсан. Тэгээд гэр бүл рүү нь утсаар холбогдоод хагалгааны үеэр одоо зүрхний шигдээс болж нас барсан байна гэж одоо тэр талаар нь хэлсэн юм байна. Эвита ер нь бол ингээд айгу залуухан эрүүл чирэг бийтэй тийм эмэгтэйсэн. Ийм зүйл сонссондоо одоо ихч нь бол бүр ерөөсөө итгэж өгөхгүйсэн баггүй тийм байх ер нь ёсгүй гэж хүлээж авч ирсэн. За тэгээ энэ гэр бүлийнхэнд нь мэдээж маш тийм с ิจ гтэй санагдаад ялангуяа тэр Мексикийн эмнэлэг нь бол чандралыг гэж ер нь бол чичрээд исэн байгаа байхгүй. Тэгэхээр нэг чинь би удахгүй ингээд өөрөө очиод чандралах үйл ажиллагааг ингээд би өөрөө зохион байгуулъя гэж хэлсэн юм билээ. За тэгээ их чинь одоо байж болох хамгийн хурднаараа Мексикт явж очсон. Тэгээ очингуудаа одоо нотлох баримтууд цуглуулж эхэлсэн. Өөрийнхөө хийж чадах бүх зүйлээ хийсэн. 2 дахь удаагийн одоо биеласан задлан шинжилгээ хийлгэхийг шаардаж эцэст нь хийлгэж чадсан байгаа. За тэгсэн чинь дүгнэлт нь болохоор одоо эхний задлан шинжилгээний дүгнэлтээс нь бүр тис ондоо гарсан. Тэрэн дээр нь одоо юу гэсэн байсан гэхээр Эвитагийн уушгийг нь 5 удаа цоолсон байна. За тэр бол одоо уушигны бөглөрлөөр үхээгүй. Гэхдээ уушгийг нь цоолоод амьсгалж чадахгүй болгосон. Цоорхой нь агаарыг хадгалж чадаагүй. За тэр бол цусаалталтаас болж одоо нас барсан. Эмчин энэ бүхнийг нуунд аргадуулж исэн гэдэг нь ингэж одоо ихчт нь ойлгомжтой болсон юм. Ерөнхийдөө өөх саруулах мис ажилбарт ашигладаг яг тэр өөхийг нь саруулдаг төмөр гуурсыг бол канула гэж нэрлэдэг юм байна. Яг одоо ингэж тоос сорогчиг сороод авчдаг тийм зүйл байд юм байна. Эвитагийн хаалгааны үеэр энэ канулагаар цоолно гэдэг нь огт өөр өнцгөөс хүчээр хийхтэй адил зүйл гэсэн үг юм байна. За канула уушгинд хүрэхийн тулд доошоогоо чиглэж хид хідэн холбогч ид болон бүтцийг дайрч нэвтрэх ёстой болно гэсэн үг. Тэгээд бүр нэг удаа биш ингээд 5 удаа одоо тэрнгөөрээ ингээд төлхөлт хийгээд цоолцсон байсан гэсэн үг. За ингэж хөөрхийн эмэгтэй бол амнасаа алдсан юм байна. Виктор Рамирес эмчийн гарт одоо бие махбод нь гажиг болж амьдрал нь тэр чигтээ сүрсэн дахир дутуу болсон хүн олон байснаас гадна 6 хүний үхэлтэй холбоотой нотлох баримтууд гарч ирсэн. За тэрний нэг нь бол энэ одоо Эвита гэдэг эмэгтэй байсан ба. За тэгээ Эвитагийн эгч нөгөө Андреа гэдэг эмэгтэй болохоор Австрал дахь амьдралаа бүр тэр чигтэн орхиод дүүгийнхээ төлөө Мексикт одоо хагас жилээс дээш хугацаанд амьдарч дүүгийнх нь амь насыг хүнөөсөн эмчийн ажлыг зогсоохоор шийдсэн. Тэр эмчийн тусгай зөвшөөрлийг нь одоо зогсоох ёстой. Одоо хүртэл тэр мис заслаа хийсээр байгаа нь харамсалтай гэж тэр Андреа бол ярьсан байсан. Азар одоо 2 дахь задлан шинжилгээний дүгнэлт томоохон эргэлтийн цэг болж чадсан юм билээ. Цагдаа нар болохоор Рамиресийг одоо аллахын хэрэгт буруутгахаас өөр аргагүй болсон. За шүүх хүрлийн үеэр Рамирес огт тийм харамссан шинжгүй, гэмшсэн тийм шинжгүй сууж исэн. Тэгснэ нэг сэжин ингээд тэр Андреараа харснаа ингээд агаарын үсэлт лээж мөлий замир сэжгийн. Гэхдээ ингэж одоо шүүхтэлцэж хүртэл явсан ч гэсэн Рамирес эмч хагалгаагаа хийсэн хിവэрэ байсан. За тэрэнд нь бол хохирогчдын ар гэрийнхэн маш бухимдалтай явд юм билээ. За энэ эмчийн талаарх сүүлийн үеийн одоо мэдээллүүд нэлээд их байсан. Тэгээ тэрэн дээр юу гэсэн байсан гэхээр Facebook болон Instagram хоёрыг ашиглаж байнга одоо хувь хүнийхээ болон эмнэлгийнхаа сурталчилгаануудыг хийд юм билээ. За тэгээд mend.com.mx гэдэг тэр вебсайт дээр нь би орч үзсэн баггүй юу. Тэгсэн чинь ийм эмч нарт хандсан захиалга үүсгэж болох за цаг авч одоо тийм уулзах боломжтой. Бас ямар үйлчлэгээ хэдэн долларын үнэтэй гэх мэт зүйлсийг ер нь бол ингээ бүгдийн жагсаагаад оршин бичсэн байлаа. Тэснэ өөрийнхөө Facebook аккаунт дээр fake news alert буюу одоо хурамч мэдээллийн анхааруулга гэсэн утгатай пост оруулсан байсан нь ингээд зарим хүмүүс энэ эмчийг гүтгэж доромжилж гинэ гэдгийг албаар ингээд бусдад харуулж байгаа нь бол тодорхой байсан. За тэгээ баттай мэдээллээр бол Рамирес эмчийн зарим төрлийн мис засал хийх эрхийг нь хаасан юм байна. За тэглээгээд лицензийг нь бүрэн бол цуцлаагүй. Тэр одоо хүртэл ажиллаа хийсээр байгаа. Түүнийг шүүхээс одоо буруутгаж ялсан эсэх, за шийтгэлээ хүлээсэн эсэх,
За эсвэл одоо эмчлэх тусгай зөвшөөрлийг нь бүр мөсөн хураасан талаарх баттай мэдээлэл огт байхгүй лээ. Сошиал орчинд тэгээд одоо хүртэл идэвхтэй байна гэхээр өнөөдрийн хүртэл одоо асуудалгүй мэдцлээ хийж байгаа гэж ойлгож болохоор юм байна. За түүний талаар тарсан хамгийн их мэдээллүүд нь дандаа одоо энэ нөгөө 2015 онд гарсан Evita-гийн үхлийн талаарх холбоотой мэдээллүүд нь байсан. За ингээд ийм бас нэг харамсалтай кейс байна. Энэ кейс дээр одоо болроо эмчийн зүгээс бас юу гэж бодов? Харин тийм одоо энэ дээр болохоор яг би харахад нэг юмыг хүмүүс аягүй сайн бас нөгөө мэдээд давбал их зүгээр санагцаа. Одоо энэ нь бол Мексикийн улс ч өөрөө нөгөө тэр нөгөө Карибын тэнгисийн бүсийн улс нутагт хамаарагдчихаа. Тэр хавийн бүс нутаг чи өөрөө юм заслын одоо хяналт зохицуулалт одоо маш тийм сул байдаг бүс юм бэлээ. Тэгэхээр манай монголчууд ч гэсэн ер нь ялгаа ахгүй одоо гадагшаа явахдаа гоо сайхны хаалганы юм одоо аялал эдэр хийж явдаг болсон. За ингэж явахдаа тэр тухайн улс болон бүс нутаг нь хэр их одоо тий хаалганы одоо хяналт зохицуулалт нь хэр сайн бэ гэдгийг бас мэдүүлэх зүгээр санагцсан. За энэ юм чи одоо хүртэл ингээ ажиллаад байна гэхээр ерөөсөө л тэр хяналт зохицуулалт нь сул учраас ингээл хичнээн хүний амьд хүрсэн ч гэсэн энэ юм чи ингээ ажиллах хийсэр л байгаа юм. Хуулийн зохицуулалт нь яг бүрэн одоо байдаггүй ч юм уу тий. Хуульчлагдаагүй гэсэн байхгүй. Тийм. Ер нь бол гоо сайхны салбар чи өөр айгу хойно ингэж хөгжиж ирж байгаа учраас яг нэг улс орон болгон одоо хөгжүүл одоо юм зохицуулалт хяналт зохицуулалт гэдэг юм бол айгу янз бүр байгаа. Ерөнхийдөө бол ихэнх жижиг одоо улс орнууд болохоор бага байгаа ах гэж бодож байна. Тийм болохоор нөгөө аль болох хяналт зохицуул сайтай улс оронд очих юм бол за үнэхээр тэр эмчийн реклам зар сурталчилгаа тэр улсад яваад байвал тэр эмч энэ юм чи одоо зөвшөөрөгдсөн юм чинь байна гэдэг бас нэг итгэл байж болох юм. Хоёрт нь болохоор яг хуу зар сурталчилгаа болгонд итгэх маш хэцүү. Зар сурталчилгаа бол яаж явна. Тэгэхээр ерөөсөө тэр эмчийг л судлах нь те кейс одоо тэр эмнэлэгт хэр асуудал гарсан хүндрэл нь юу юм одоо өөрийнх нь хийх гэж байгаа хагалгаа одоо те эмчилгээ нь ямар одоо эрсдлүүдтэй мэдээж давуу тал нь бол ойлгомжтой тий хөх томрон өгцөг өргөдөн ч гэдэг юм уу тий сул тал нь өөрөө ямар сул талтай юм гэдгээс хүмүүс өөрсдөө судлаад үзэх нь их зүгээр. Тэнгүүд одоо юм хит их юм өөрсдөө дүгийлгсэн реклам зар сурталчилгаагаар одоо тий дүгийлгсэн юм эмнэлэг ч юм уу тий эмч нар чинь ихэнхдээ болохоор ингээд яваад очихлоор ч юм уу тий нөгөө юм одоо үүсч болох эрсдлүүдээ ер нь айгүй бага тайлбарладаг. Эсвэргээрээ одоо юу гэдэг те нөгөө хариуцлагатай эмч нар ч юм уу те хариуцлагатай эмнэлгүүд болохоор яадаг гэхээр эрсдлийн ингээд яраад л тайлбарладаг. Одоо чинь Японд гэхэд ерөөсөө ингээд хүн хаалгаанд орохгүй бол би ч гэсэн өөр Японд хаалгаанд орж ирсэн байхгүй. Ингээд хаалгаанд орохгүй оронгууд ерөөсөө бараг тэр чигээр ингээд айлгаж байгаа юм шиг бараг ингээд тийм бүгд хаалгаанаас татгалзмаар санагдтал тэгэж ингэж одоо нөгөө бүх эрсдлүүдийг нь зааж ингэж бүр нэг бүшлэн тоочч ингэж хэлж зөвшөөрж гин үү гэж ингэж зөвшөөрөл авчидаг. Гэтэл яг нөгөө одоо бизнесийн буюу те ашиг сонирхлын зөрчил өндөртэй газрууд болохоор тэр эрсдлийг ер нь айгүй бага дурддаг. Тэгээ одоо энэ хэрэг дээр ч гэсэн кейс дээр ингээд үзэнгүүд Evita-гийн одоо тэр их чин Андриан ингээд яваад очингууд яг бичиг баримтуудын шалгаад утсан чинь одоо ямар ч эмчилгээний өмнө эхлээд тухайн хүний одоо өвчтний түүх гэж юм байна. За тэгээ тухайн эмчилгээ үйлчилгээний танилцуулга гэж юм байна. Тэ тайлбар байна. Тэр тайлбар дээр нь бүх эрсдлийн заасан байна. За өвчтний түүх дээр тэр хүн ямар одоо өвчтөй гэдгийг тэ одоо өөрчлөлтүүд байгаа мó, урд нь өвчжсэн архах хууч өвчин байгаа мó тэ бүх асуумжууд нь байж ах хэвээр. Гэтэл яг тэр нөгөө их чин очиод үзэнгүүд эхний тэр одоо бүрдүүлэгтэй бүглэх ёстой асуумж бичиг баримтууд нь маш тут байсан гэж байгаа байхгүй. Тэгэхээр тэр бол эмч тэр хүнийг одоо тэ өвчтөй таарах уу тахахгүй юу гэдгийг нь бараг хянаж олигтойхон шиг шалгаагүйгээр бас оруулсан байх магадaltaй болчихж байгаа гэсэн үг байхгүй. За тэгээд дээрэс нь яг одоо магадгүй өөрөө энэ нөгөө туранхаа одоо зургнуудыг харахаар бол аягүй хөөрхөн туранхаа өхөн байсан шүү дээ. Тэг ингээд туранхаа өхөн байж байгаад нөгөө өөгс оруулна гэдэг чинь өөрөө аягүй тийм бүдүүн урт канюлууд явж идэг. Харин тийм тэр сайн мэрэггүй харагдсан. Тийм 2-5 мм хэмжээний тийм канюл гэдэг байхгүй. Одоо 15-аас 35 см хэмжээний урттай. За яг үзүүр бол мохоо тийм одоо мохоо канюлууд явна. Гэхдээ энэ өөрөө мэдээж тодорхой хэмжээний эрэгтэй хүн байгаа те ингээд даралт ихтэй. За дээрээс нь буруу өнцөг, буруу чиглэлтэй эдэр дарах юм бол тэгэл ерөөсө хэвлийн үндийг тэр одоо мембрануудыг цоолоод уушиг цолчж байгаа гэсэн байхгүй. Тэгэхээр ер нь бол яагаад ингээд ямар сони өгзөг өргөх мецаас л хийж яхад яагаад ингээд уушиг цорцсон юм бол гэдэг хүмүүс гайхчихж магадгүй. Тэнгүүч одоо ихэнх одоо манай баатлифтэд чинь одоо бэлгүүс юм уу, хэвлээ юм уу, нуруу юм уу, гар буглага юм уу те тэр эсвэл одоо гарны хэсэг юм уу гэдгээс нь тэр хэсгүүд илүү л ихтэй өөхтэй хэсгүүдээс нь аваад буцаагаа тэр хийж өгөх одоо томруулах гэж байгаа хэсгүүдэд нь ингэж буцаагаад яг адилхан ер нь арай жоохон нарийн канюлаар нь суулгаж өгч идэг гэсэн үг байхгүй. Тэр ингэж сорж авахтаа хит их даралт өгөөд те одоо тэр хөвлийн цээжийг бүрхэж идэг, уушгийг бүрхэж идэг тэр мембрануудыг нь
цоолцсон гэсэн үг байна. Арай амар хүчтэй ингээд яасан юм шүү. Хүчтэй одоо гоогдлож их доошин чиглэлтэй. Одоо тэр чинь бол яг нэг талаараа их хагалгаанд орж байгаа хүмүүс бас сураад ирдэг тал байдаг. За сураад ирэхээр бас нэг сул тал нь хүн нөгөө айгүй хурдан юм хийх гэдэг тал бас байгаад идэг. Тэгмээ залуу эмчнэр муу гэж бас бодож болдгоо. Ер нь бол миний хувьд л тэг санагддаг байхгүй. Залуу эмчнэр бол юмыг айгүй нямбаа хийдэг. Яг ихнээс нэг жааслахаар аль бол халдаагаа арахгүй гэдэг ч гэдэм те. Мэдээж туршлагатай эмчнэр сайн ч гэсэн бас нөгөө удаад ирэхлээр олон тооны кейс дээр ажилласан эмчнэр чинь хууртай их тал байждаг. За тэгтээ энэ эмч бол яг энэ алдаагаа бол бас нэлээд гаргацсан байх магадaltaй байсан шүү дээ. Тэгэхээр бас энэ юм чи өөрийнх нь чадваргүйгийнх бас нэг талаараа бас байх магадaltaй гэсэн үг байхгүй. Тэгээд нөгөө хэвлийн үндигийн уушгигийн цоолоод хэвлийн үндигийн тэр цэжний үндийнх нь мембрануудын цоол одоо энэ чинь хавирганы дээгүүр хүртэл сорж авч идэг байхгүй. Одоо хэрвээ өөх ихтэй бол тэгээ яг туранхай хүн байгаа те авах газар хязгаарлагдмал байгаад гэх юм бол бас эрсдэлтэй бүсүүд рүү өдөр орж ирэх магадaltaй. За суг мугнаас хүртэл сугны дооцсгээс хүртэл сорж авч идэг учраас яг юм эрсдлүүдийг бид нар бас манайхаа аягаасаа ойлгож авахгүй бол бас болохгүй гэсэн. Тийм ямар нэг эрсдэл хэрвээ одоо ярихгүй байгаа бол төрүүлээд бараг эрсдлээ асуусан дээр мэт. Гэхдээ ер нь асуусан. Ер нь бол тийм. Ямар ч имлэг тогтсон ямар нэг эрсдэл байгаа юу гэд. Эрсдлийг хамгийн түрүүнд асуух хэрэгтэй. Тэгээ өөрийнхөө одоо өвчтөө ч юм уу те ямар нэгэн одоо хууч архахгүй ч өвчин байгаад ч юм уу те ийм одоо сквал харшил ч юм уу те одоо хэрглэж байгаа эм витамин ч юм уу за сквал одоо өвдөжсэн өвчин ч гэдэг юм уу те өмнө хэрглэж байгаа таарамжгүйсэн эм тариагаа гэд эмч асуухгүй бол хилээд асууж явах хэрэгтэй. А тэр талаар эмч ярихгүй байна гэдэг чинь тэр эмч өөрөө жоо асуудалтай гэсэн. Ер нь ямар ч эмчнэр бол тэрийг заавал асуумж эсэгт бол тэр чинь бүр байж ах хэвээр тэрийг асууж ах хэвээр буцаагаад эсрэг одоо заалтууд те эрсдлүүдийг дурдж өгч явах хэвээр байждаг. Тэгээд хэрвээ энэ нь мэдээж ярихдаггүй байна гэдэг тэр эмч бол ашиг сонирхлын зөрчил айгүй өндөртэй эмч байх магадaltaй байна гэсэн үг байхгүй юу? Тэгээд танаас сухад нөө юу хүн ингээд одоо ямар нэг үйлчлэгээ авах гэж орж ирэхдээ ингээд бичиг баримтыг чи харж болохгүй энэ гэсэн тийм байдаг. Одоо таны эмчийн лиценз юу байгаа юу ингээд ямар ингээд үзүүлж болох уу гэж асуудаг. Асуу. Гэтэ ер нь айгүй ховор. Гэтэ яг манай хувьд болохоор бид нар нэг үүдэнд өглөгдсөн байж идэг болохоор асуух нь айгүй цөөхөн орж ирэхдээ ихэнхдээ харцдаг ч гэдэм үү. А тэгээд зарим хүмүүс болохоор яг анзаараагүй хүмүүс бол тэрийг асуудаг. А тэг ер нь бол гэхдээ асуух хэрэгтэй. Одоо гадна асуух юм гэмгүй те. Тийм мэдээллийн самбар одоо гадна эмнэлгийнхэн тэр үүдэнд идэр байхгүй байвал одоо эмчний мэдээж эмчийнхэн туршлагыг хүртэл асуух хэрэгтэй. Та хэдэн жил ажилласан, хичнээн кейсэн дээр ажилласан. Яг ямар юугаар дагнсан ч гэдэг юм уу? Ер нь яг дагналтын чиглэл өөрөө маш чухал. Та яг ямар чиглэлээр явсан ч гэдэг юм уу те. За одоо хэр их ажилласан ч гэдэг юм уу те. Та ямар хүндрэлүүдтэй учирч исэн бэ ч гэдэг юм уу. Асууж болно шүү дээ. Энэ бол нэг дургуцахгүй үстэй тийм дургуцахгүй. Эсрэгээр яг зүгээр айгүй ховор асуудаг учраас айгүй гайхдаг. Тэгтээ мэдээж ямар мундаг юм те. Инста зөв штэ гэж бодоод эсрэгээрээ одоо тэр нөгөө өөрчлөлөгчтэй өвчтөндөө хүртэл юм итгэх итгэл төрдөг. Одоо энэ хүн айгүй улс уртаа үзэж байгаа учраас яг хөө битэрийн хувьд те таарамж айгүй сайхан зүг байх нэ гэдэг тийм сэтгэл ханамж хүртэл эмчийн талаас ч тэр өөрчлөлөгчдийн талаас ч тэр төрнө гэсэн үг байна. Тийм байна. Аха. Тэгээд нэрээ өнөөдрийн ингэ сэдвтэй холбоотой бас хит хитэн асуултууд надад байгаа. Сонсож байгаа хүмүүст бас энэлийн ингээ багхан ч гэсэн мэдлэг мэдээлэл хэрэгтэй байх болов гэсэн үднээс өнөөдөр бид бол энэ сэдвийг хөндөж бас ярилцж байгаа гэдгийг хэлмээр байна. За эхний асуулт нь болохоор ингээд одоо энэ гоо сайхны мэгцлүүд дундаас хамгийн одоо аюултайтай тооцогддог. Та ингээ 3 гоо сайхны хагалгааг юу нэрлэж ямар юу хагалгаанууд орж ийн болоо одоо хүүхдийн дээр орж ийн болоо. Ер нь бол өөхс оруулах хагалгаа. Саяны Эвитагийнх тийм Эвитагийнх дээр 2 юм хийгдэж ин гэсэн байхгүй юу? За нэг нь өөхийг соруулж аваад буцаагаад хийж ин гэсэн үг бид. Тэгэхээр эн чинь өөрөө ингээд нөгөө одоо за баг 2 болоод орчиж ин гэсэн. Тийм байна. Өөхс оруулах гэдэг бол өөр аягүй эрсдэлтэй. Би бас өөхс оруулах хаалгааг Солонгост сураад бас тодорхой хугацаанд аягүй хийжсэн. Тэгээ эрсдэл маш их байдаг. Хичнээн эрүүл саруул хүн байсан ч за одоо тэрэн дээр унтуулгын тарилга гэж байна. Одоо унтуулга гэж байна. За дээрээс нь хэсгийн мэдээ алдуултаар зарим одоо жижиг хэсгүүдэд ээж идэг байхгүй юу? Одоо гарын дээр ч юм уу хөвлийн дээр ч юм уу те багахан хэсгийн талбайг соруулж авч байгаа тохиолдолд болохоор хэсгийн мэдээ алдуулт юм. Тэгмүүд нөгөө хэсгийн мэдээ алдуултаа хүртэл Ирак зүгдэг таардгүй те тэрэндээ одоо шокт ороод ингээд хүндрэлэг өддөг одоо өвчтнүүд бас маш их үйждэг. Тэгэхээр өөхс оруулах бол тий яг ингээд тоогийн сонсохоор харцангуй одоо 5,000-д нэг ч юм уу те ингээд зүйлтүүд ингээд байждаг. Гэхдээ мэдээж та тэр нэг нь байх боломжтой юу гэх учраас ер нь яг мэдээж соруулмаар байвал мэдээж тэр хүний сонголт. Гэхдээ тиймэрхүү хаалганд орохоос өмнө аягаасаа одоо зүрх уушиг бөөр те одоо нөгөө даралт те юм шинжилгээнүүдийг
одоо аюулсан авах хэрэгтэй. Цусны бүлэгнэлтийн одоо шинжилгээч гэдэг юм уу те. Бүх юмыг аюулсан авах хэрэгтэй. Дээрээс нь яг монголчуудаа бас нэмж хэлэхэд бид нар хаалгаанд орохоос өмнө нөгөө эмийн таарамжийг бас аюулсан өгж үзэх хэрэгтэй. Одоо тэгэхгүй бол бид нар өөхс оруулах дээр одоо миний хувьд таарж байгаа гэдэг өндөрлүүд юу байсан гэхээр одоо тухайн хэсгийн мэдээ алдуултын эмэндээ одоо таарамжгүй тий эмэн таараагүй учраас одоо шокийн байдалд орчдөг тийм хүмүүс бас байжсэн учраас тэгэхээр эмийн цогцлын одоо тий эмийн цогцлоос аягүй сайн мэдэж авах бас их зүгээр хэрэгтэй. Үндэсний хаалгаан энтерт орохч төлөвлөж байгаа бол тэр цогцлын одоо нэг сорил гэдэг юм уу тийм тест тэр байдаг юм бол тэрийг өгөхөд гэмгүй юм байна тий. За тиймэрхүү юмнуудыг асуух хэрэгтэй. Тийм болохоор яг өөх соруулах бол яалтчгүй нэг номер. Мэдээж гоё болох кейс тохиолдлууд бол зөндөө байгаа, мундаг хийдэг эмчнэр зөндөө байгаа. Гэхдээ хүн болгоны бие махбод өөр учраас ялчгүй өөрөөсөө шалтгааллах тийм шинжилгээнүүдийг сайн өгөх нь аюул чухал иждэг. За хоёр таалагааны ороод ирэхээр ерөөсөө саяны хоёр кейс бас давхар. Нэг нь нөгөө буцаагаад суулгаж байгаа тий. Ялгаа авахгүй суулгахтай адилхан одоо нөгөө канюлдад суулгах нь яг хуу хэмжээг нь баг багаар явах хэвээр. Гэхдээ бас л нөгөө эмчийн алдаатай одоо үйлдэлээс болоод тухайн одоо өөхөр суцыг бүглэгч гэдэг юм уу тий. Эсвэл суц хэмжээгээр гэмтэх, мэдрэл гэмтэгч гэдэг юм уу. Иймэрхүү хүндрэлүүд бас байж болдог учраас буцаагаад нөгөө өгцөг томруулах хаалгаа манаас эрсдэлтэй болж идэг. За тэгээд ялгаа авахгүй саяны нөгөө хөх томруулах хаалгаа эрсдэлтэд орж ирж идэг. Тэгэхээр яг хамгийн эрсдэлтэй 3 хаалгаа гэвэл энэ 3 бол ялтчгүй байж идэг. Гэхдээ ялтчгүй л тэгэл өстой эмч чухал байна те. Хаалгааны чадвар чухал байна, орчин чухал байна. Буцаагаад яаралдаа тусламж хийх нь чухал байна. Тухайн үйлчлүүлэгч өвчтөө өөрөө хэр одоо эрүүл мэндийн хувьд асуудалтай вэ гэдэг нь бас чухал байна гэсэн. Тэгэхээр хаалгаа болгон те заавал энэ хүнд энэ хөнгөн гэсэн юм бол бас хэцүү. Жижигхэн хаалгаан дээр ч одоо яг нөгөө эцгэн таарна гэдэг шиг тий хүндрэл гарч бас болох магадaltaй л гэдэг хүмүүс аяасан ойлгох хэрэгтэй гэсэн. Хүмүүс болохоор ярихтаа ингээд бүхний хаалгааг бол айгүй хамаагүй аюул багтаа эрсдэл багтаа гэж тооцоод идэг тийм бас биш байдаг бахан тий тэгэхээр. Тий ер нь бол хөгний хаалгаас ялгаахгүй эрсдэл өндөртөд орно. Яг бас цаа хойштоо гарч болох бас шинж тэмдгүүд гэж бас байна. Гэхдээ яг одоо нөгөө баахан юм ярьчихлаар айчч магадгүй. Тэгэхээр яг бас нөгөө сонирхож байгаа хүмүүс аягуусаа орчиж байгаа эмчтэйгээ л аяасан одоо зөвлөлдөх хэрэгтэй гэсэн. Ямар одоо би дараа нь одоо хоёр дахь чаар надад үүсч болох шинж тэмдгүүд юу вэ? Одоо хүндрэлүүд юу вэ гэдгээл эмчтэйгээ ярилцсан гэсэн. Тэгэхээр одоо болрон эмч хэлж байгаагаар бол өөх соруулах нэгт бол аюу эрсдэл өндөртэй байдаг бахана. За тэгээд тэр соруулсан өөхийг суулгах нь бас эрсдэлтэй байдаг бахана. За тэнгуүтэй хөхний мэсцэл ер нь эрсдэлтэй байдаг бахана тий. Тэгээ сайн анхаараарай. Тийм ер нь бол бит хоёр өнөөдөр нөгөө кейс ярьж байгаа гэд хүмүүсийг айлах гэсэн юм биш. Гол нь сэрэмжлүүлэг болгоод ийм мэдээлэлтэй болчих юм бол хүн арай өөрөөр ханддаг болчдөг байхгүй юу? Арай сэрэмжтэй болчдөг байж идэг учраас тиймэрхүү мэдээллийг бол нөгөө эмч хэлхээс нааш хүмүүс ихэнхдээ бол ингийн одоо хүмүүс маань мэдэхгүй шүү дээ. Тийм бах. Тийм болохоор бас яг иймэрхүү юмнуудаас бид нар мэдж явах, сонсож явах хэрэгтэй шүү гэдэг зорилгоор тий. За хоёр дахь асуудал нь болохоор одоо ингээд месийн бус гой сайхныг Монголдо одоо нэвтрүүлж нилээдгүй одоо удаан хугацаанд ажилласан хүний хувьд сонсогчдод зөвлөх хамгийн аюулгүй тэгээ бас ийм үр дүнгээ одоо маш удаан хугацаанд барих боломжтой эмчилгээнүүдийг санал болгооч мэдээж ингээл 3-4 жил барих нь цаашаа. Гэхдээ ямар ч гэсэн ингээл жилээ барьдаг ч юм уу ингээд гоёороо байж байх боломжтой тийм одоо эрсдэл багтай аюулгүй хамгийн аюулгүй тийм юу хэлээч эмчилгээг санал болгооч. Энэ болохоор яг бас нөгөө наснаас шалтгаална. За залуу хүмүүс гээл ингэнгүүт бид нар чинь нөгөө гоо сайхан гээл тэгэхээр заавал нөгөө нэг юм асуудал үүссэн, өнгөрчлэн нуглаа үүссэн, суларцсан тий гэмтэл үүссэн үед заавал эмчилгээ хийх биш. Аль болох залуугаас л хамгийн энгийн тий арьс арчилгаанаасаа эхлээл зөв хийх нь хамгийн чухал. Хамгийн энгийн за зөвлөлийн эмчилгээнүүд нэгэд ороод ирвэл мэдээж тарилга эмчилгээнүүд байгаа. Тарилга эмчилгээнүүд бол хийлгэлээ тодорхой хэмжээний тавтамжтай ер нь гоо сайхны месийн бус эмчилгээнүүд бол тавтамжтай хийгдэнэ. За тарилга эмчилгээнүүд бол хамгийн эрсдэл багтай. Дээрэс нь бас хийлгэхэд үр дүн бас их гоё харагдчихийдэг залуу хүмүүс. За тэгээд тарилгууд бол ер нь ямар ч тарилга за 4-6 сар. За ер нь бол 4 сар гоё байна гэж хүмүүс аяусаа ойлгож авах хэрэгтэй. Дараа нь болохоор мэдээж хэрэг хэмжээний асуудал юм гэдгээс шалтгаалаад аппарат юм уу, лазер юм уу те эмчилгээнүүд рүү ороод ирнэ. За тэгээд хагас мэс буюу утасны эмчилгээ. За аппарат лазер эмчилгээнүүд бол 1 жил гоё байна. За тэгээд үнэхээр сайн арчилгаа сайн байгаа дундуур нь одоо дэмжигтэй нөгөө тарилгуудаа 1-2 хийх тэжээлөх зорилгоор явах юм бол 1 жилээс жил хагас ч юм уу гоё байна гэсэн. За тэгээд одоо хагас мэс буюу утас руу ороод ирэхлээрээ жилээс 2 жил хвчлэн болоо явчихдаг ч гэдэг юм уу те. Тиймэрхүү одоо яг хугацаатай бол ялтчгүй байж. Тэгэхээр хэдэн насны хүн бэ гэдгээс нь шалтгаалаад явна гэсэн. Янз янз юм. Тийм янз явна гэсэн. Гэхдээ яг одоо яг сүүлийн үеийн одоо аппарат тоног төхөөрөмжүүдийг судлаад үзэхлээр айгүй олон үр
дүн арьс чангалах, өнгө сэргээх те үржлийн нуглаа багасгах гэхээр яалтчгүй л одоо сүүлийн үед дэлхийн нийтээрээ fractional RF microneedle нөгөө бичилзүүтэй аппарат бол хамгийн бэст бол яалтчгүй байгаа. Одоо дэлхийн нийтийн одоо тоног төхөөрөмж, гоо сайхны тоног төхөөрөмж үйлдвэрлэдэг компаниуд маань энэ аппаратаараа ер нь жоохон одоо өрсөлдөж эхэлж байгаа гэсэн. Харьцангуй боломжийн үнээр олон асуудлыг одоо шийдэж чаддаг болохоор тийм нэг дор шийдэж идэг учраас. Гэхдээ мэдээж энэ дээр бас хүмүүс нэг юм аягүй сайн ойлгож авах хэрэгтэй. Заавал курс эмчилгээ гэж буюу те нөгөө тавтамжтай эмчилгээ явна гэсэн үг байхгүй юу? Microneedling тийм месийн бус гэдэг ингээр одоо мис засал болвол огтлж аваад ойдогч гэдэг юм уу те шууд тухайн бүтцийг өөрчилж болдог. Месийн бус гэхээр дандаа нөхөн сэргээх буюу те өөр нь нөхөн төлжөө шинжилүүлж ингэж явж идэг учраас яг нөгөө эмийг цагаар удахтай адилхан эмчилгээг бас яг адилхан нөгөө тодорхой одоо тэр тавтамжаар нь заавал явж явах шаардлагатай бичдэг. За ойлгомжтой. Гурав дахь асуулт нь болохоор одоо яг энэ гоо сайхны мэсцэл хийхээр төлөвлөсөн ер нь ингээд дотроо одоо бодож явдаг эрэгтэй эмэгтэй аль ч хүмүүст өгөх одоо хамгийн чухал зөвлөгөө юу? Хоёулаа гэхдээ ер нь бол нэлээд их юм ярьчлаа шүү дээ. Тэгээ хамгийн ихэнд гэхээр ер нь яг энэ асуултанд хариулахгүйсэн ч бол яад бол хоёулаа нөгөө эрсдэл энэ төргээд эрсдлээ асуугаараа эмчээс судлаараа одоо баг орчныг нь асуусан ч ер нь бол болно шүү дээ. Бүхэнд нээлттэй байгаа учраас тийм тэгээд энэ дээр бас нэмэлт танд ингээ хэлэх юм байсан уу? Яг за хүндрэлүүд мэдгээрт нэгдүгээрт бол ярихгүй болохгүй саяных бид хоёлаа яриад өнгөрсөн. Яг нэмэлтээр зөвхөн мэдээлэл олгоод өгөх зорилгоор болохоор яг ямар нэг одоо хагалгаанд за суулгах зэдэр суулгаж байгаа тохиолдолд те хөх ч юм уу хамар ч юм уу одоо те имплант хийж байгаа тохиолдолд тухайн хийх гэж байгаа материалуудаа аягүй сайн судалж үзэхэд бас гэмгүй. Одоо хэдэн онд үйлдвэрлэгдсэн те энэ одоо тэдэн жилийн дараа болоход ямар шинж тэмдэгт хувирж болох юм те энэ яг одоо жишээ нь хөхөн дээр гэхэд те хатуурд юм уу хатуурдгүй юм уу те хэдэн жил байх боломжтой юм ч гэдэг юм уу. Тиймэрхүү одоо яг материал имплант суулгаж байгаа суулгацуудаа бас бид нар аягүй гоё өөртөө судлаад үзэхэд бас гэмгүй иждэг. Хэрэг одоо хүний биед таарамжтай харшлах магадлал хэрэг ч гэдэг юм уу те. Тиймэрхүү юмнуудаа мэдэж авах их зүгээр. Тэгэд яг баг дээрэс нь яг одоо ингээ хэлчихээр зарим хүмүүс жоохон дургуйцаад идэг юу байдаг вэ гэхээр мис засал хийлэхэр хүн болгоны нөгөө хүс сонирхол ялчгүй өөр идэг байхгүй. Зарим хүн болохоор би 1-2 удаа гихтаар ингээл эмчилгээнд ороод гяс гоё болмоор юм. Олон удаа ингээд эмчилгээнд явах сонирхолгүй юм ч гэдэг юм те. Зарим хүмүүс би хамаагүй 1-2 үрчлийг хүлэн зөвшөөрнө ч гэдэг юм уу. Тэр хүн болгоны хүсэл өөр иж идэг учраас үнэхээр одоо те одоо баг татамжаар гяс гоё олё гэсэн хүмүүс байгаа бол ер нь залуу байх тусмаа мэдээж залуу гэхээр те одоо нөгөө 21-ээс өмнө ч юм уу те хэд залуу насыг бол хэлээгүй. Харьцангуй одоо хөшөлтийн процесс идэвхтэй эхэлж идэг одоо 30-аас дээш наснд ч юм уу те залуу байх тусмаа мэсцлийг сонгох нь ер нь их зүгээр иждэг. Яагаад тэгэхээр нэгдүгээрт эргээгээд нөгөө хүндрэл талаас нь бодоод үзэхэд одоо засах те нөгөө хагалгааны дараах хүндрэлүүд үүсэх магадлал арай багасч ирнэ. Бие организм одоо өөрийгөө нөхөндөлжүүлэх чадвар нь илүү сайн байж идэг. За дээрэс нь яг гоо сайхны хувь аваад үзэх юм бол үрчлэлийн бол одоо чинь цавх татууллаа гингүүд бүр суларсан хойно татуулхлаар одоо урагшаа хойшоогоо нуглаа усч идэх ч гэдэг юм уу те. Иймэрхүү одоо хоёр дахьчаар бас үүсч болох ийм шинж тэмдгүүд бас байж идэг учраас одоо арьсаа их харьцангуй бас нөгөө сулрал эхэлж байгаа үед нь татуулах юм бол илүү цэвэрхэн болдог, илүү хунаа нуглаа байгуулдаг, илүү жоохон одоо натурал харагддаг ч гэдэг юм уу те. Иймэрхүү юмнууд бас байж идэг учраас яалчгүй одоо та өөрөө л одоо би үнэхээр залуу наснда олон удаагийн эмчилгээнд явахгүй цөөхөн эмчилгээгээр гяс гоё олмоор байна гэдэг хүмүүс мэдээж мэрэгжлийн мэсцлийн эмчтэй зөвлөлдөөд мэсцэл хийх нь бас яг тохиромжтой хүнд бол аюу гоё тохиромжтой гэж байдаг ба. Үржлийн нуглааг би зөвшөөрнө хамаагүй тодорхой хэмжээний үнжил салралтыг би зөвшөөрнө гэвэл месийн бос эмчилгээгээ сонгоо явчихна гэсэн үг байхгүй. Тэгээ ер нь одоо ч нөгөө арьсанд хүүс байхгүй гэдэг шиг зөвхөн эмэгтэй хүмүүс ингээл мэсцэл хийлээдэг гэж бодож ирсэн бол одоо эрчүүд ч ихсэн аюу мэсцэл хийлээдэг болсон байна. Тэ одоо төрөл бүрийн хамрны ч юм уу одоо шанааны ч айгүй олон мэсцэл ордог болсон байна. Тэгэхээр өнөөдрийн подкастыг өстэй ямар ч хөөсний хүмүүс сонссон бас айгүй хэрэгтэй мэдээлэл болж чадсан гэж би бодож байна. Залуучууд маань яалтчгүй айгүй их одоо гоо сайхандаас анхаардаг болсон. Нөгөө талаас энэ юу юм бол яагаад ингэж юм бол одонгод яг Монгол манаас нэг гадны улс орнуудтай айгүй их юм түншилж бизнес хийдэг ч юм уу те юм одоо ажиллагаанууд ихсэж тэнгүүд бас нөгөө тодорхой хэмжээний одоо гадны улс орны залуучууд хүртэл гоо сайханд анхаардаг болсон. Тэгээ ер нь гоо сайхан гэдэг чинь ерөөсөө тухайн хувь хүн өөрөө л итгэх итгэлийг авч байгаа үйлчлэгээ. Тэгээс тэрийг одоо бусад шүмжлэх бол жоохон илүүц санагддаг. Эрэгтэй хүмүүс ч гэсэн өөртөө итгэх итгэлийг авахын тулд бол сүүлийн үед бол аюу сайн явдаг болсон. Тийм аюу юутай арьс мөрсөндөө аюу анхаардаг. Аюу сайн судалж модалж бас ирдэг болсон. Тийм тэгэхээр энэ бол ерөөсөө буруу ч мичмэр зүйл буруу харин ч надад амар гой санагддаг шүү дээ. Одоо юу гэдэг магадгүй
магадгүй өнөөдрөөс нэг 10 жил мөлийн өмнө исэн бол би бүр эртөө арс арчилж ин гэвэл яа юу маягтай ингэж бодно. Тэгмүүд одоо болохоор ингээ шал өөр болцсон. Тэгэл одоо нөгөө дэлхий хавтгаа болцсон. Бүх хүмүүсийн контент үзэж гэн бүх хүмүүсийг одоо утсаараа харж болдог болцсон. Тэр хүмүүс маань ингээд өөрчлөгдөж байгаа болохоор тэрийгэ дагаад магадгүй ингээд эрчүүдийн бас арс арчилгаа гэдэг зүйл чухал юм биш үү гэдгийг айгүй сайн ойлгоод ингээ өөр дээрээ хүлээгээд авчих юм болов гэж би хараад байгаа шин. Эрэгтэй хүмүүс бас айгүй сайн эмчилгээ айгүй хурдан авдаг нэрээ. Эрэгтэй хүний ярьсан. Эрэгтэй хүний ярьсан. Яа тэгэхээр мэдгүй одоо нөгөө хэрглэж байгаа янз бүрийн бүтээгдэхүүн туршиж үзэх нь айгүй бага байж идэг. Тэгэхээр нөгөө илүү нөгөө одоо натуралаараа байж идэг арсыг яг эхнээс нь айгүй сайн зөв одоо эмчилгээ үйлчлэгийн хөтөлбөрийн гаргаа ингээ авчихлаар үрдүн аягүй сайн гардаг. За. Ингээд хоёлоо бас нэлээд ярилцлаа. Сонсогчд манаас энэ дугаар сонирхолтой санагдсан гэдэгт бол итгэлтэй байна. Магадгүй ингээд манай сонсогчдод дунд ингээ болроо амжтай уулзаж арс гоцлын зөвлөгөө авах бол хаашаа яаж хандах уу гэдгийг нь би description хэсэгт мэдээллийг нь бүгдээринг нь оруулчих. Ер нь бол нөгөө нэг яг одоо тантай уулзаад тэгээд юу яаж олно ч те зөвлөгөө авах эсвэл нөгөө арсаа онцлуулах тиймэрхүү юм байж олно шүү дээ. Мэдээж болов яах вэ? Цагаа аваад ирчин гэсэн үг шүү дээ. Мэдээж цаг аваа. За ингээд цаг заваа гаргаж надтай хамт өнөөдрийн дугаарыг бэлтгэн хүргэсэн Skin Farm арс гоцлын эмнэлгийн эмч Япон улсын Фукуока их сургуулийн анагаах ухааны доктор Болор Туяа эмчтэй маш их баярлалаа. За баярлалаа. Үнэхээр яг дуртай бас байнга сонсдог юм подкастнда орох боломж өгсөн бас Ариката маш их баярлалаа. Бүр амар сэтгэл догдолж бүр хүлээлээ. За танд бас баярлалаа. За ингээд бүгдээрээ амралтын өдрөө аягдахтай сайхан өнгөрүүлээрэ. Эрх мегмар гарагт бүгдээрээ эргээд уулзцгаая.